Төмөрбаатар сургуулиа төгсөөд гэртээ харьсангүй. Гайгүй ажил олоод хийж гисэн надтай хотод үлджээ. Гэсэн ч түүнд олигтой ажил олдсонгүй. Хаяг реклам зар сурталчилгаа хийдэг хийсэн хүмүүстэй хамтарч нэг сар хяртай ажилласан ч олигтой мөнгө төгрөг өгөхгүй. Дээрээс нь юм юмдаа зарах гээд байсан тул болиод хувиараа юм хийхээр шийдэв. Тэр уг нь СУИС-ийн зураачийн ангийг төгссөн мэргэжлийн зураач нэгэн аж. Тэр эхлээд өөрийгөө төхнүүлье гэж бодоод ах дүүсээсээ мөнгө зээлж айлын байр хөлслөхөр болсон байна. Тэгээд сонины зар харж байгаад хамгийн хямд нэг байрыг сонгон уцтвал шууд хаягаа хэлэн хүрээд ир гэжээ. Орох оронгүй шахам явсан Төмөрбаатар ч бараг тэр доороо нүүгээд очиж. Гэсэн чинь мөнгөний бэрхшээлд автан ганц л сар суухаар тохиролцсон байна. Тэр байранд нь хотын төвд яг засгийн газрын ордны ард байрлалтай. Өрөө тасалгаа томтой их л тохитой маягийн нэг өрөө байр байв. Төмөрбаатар нүүж очисон өдрөө л ихэд баясгалантайгаар будаг бээрээ байрлуулж зураг зурахад бэлдээд ганц шил архи аваад ганцаараа уунгаа. Зөрөмөглөж буй бүсгүй нэртэй нэгэн зураг зуржээ. Яагаад ч юм бэ, түүний гар хөл тархи толгой гайхалтай ажиллаж бараг л хэн нэгэн хэлж заагаа юу гэлтэй нэгэн гунигт бүсгүйн зургийг маш хурдан зураад орхиж. Тэгээд шөнө дунд хэрд архиныхаа айганд нам цохиулан түр туг хийж байтал нэг хүн хөлнөөс нь татах шиг болжээ. Тэр нойрмоглон арайхан нүдээ нээж харвал түүний зураад орхисон бүсгүйн зургийн өмнө нэг бүсгүй цагаан даавуу нөмөрчихсөн толгой гудайлган доошоо харан зогсож байх нь тэр. Энэ бүхнийг хараад Төмөрбаатар жаахан цочсон ч гэсэн архинаас болж байна даа гэж бодоод тоолгүй буцаад унтчихаж. Тэгтэл маргааш шөнө нь түүнийг ивэрүүл унтаж байтал гал тогооных нь өрөөний хаалга торхийн онгойсноо буцаад хаагдах чимээ гарав. Тэгэхээр Төмөрбаатар өндийн бостол түүний унтаж байсан өрөөний үүдэнд нэг бүсгүй зогсож байв. Төмөрбаатарын хар хөлс нь цутгаж хөдлөх гэсэн боловч гар хөл нь хүлээтэй юм шиг болцсон байв. Амьдралдаа айж үзээгүйгээр айсан мөн дээр нь ухаан алдахшихсан тэрээр өнөөх бүсгүй рүү гутлаа аван шидээд үсрэн босч гэрлээ асаавал нөгөө хүүхэн харанхуй коридор руу уусах шиг л алга болж. Тэгснээ удалгүй эмэгтэй хүн гиншин уйлах чимээ гарснаа шал чахар болон алхаж гарсан байна. Айдас чихүүдэст автсан Төмөрбаатар дэмэл хувцас өмсөөд сууж байтал түүний зурсан өнөөх хүүхний зурагнаас нэгэн хүүхний царай тоторох шиг болсноо алга болчихж. Хэдий бодсныг бүү мэд. Төмөрбаатар арай хийж үүр цайлгаад гэрээсээ умхангүй гарчээ. Тэгээд тэр шөнөдөө гэртээ ирж хоносонгүй. Маргааш нь хоёр найзтайгаа ирж хоносон байна. Тэгэхдээ хоёр найздаа ийм тийм юм харагдсан гэж юу ч хэлээгүй байна. Тэр гурав нэг шил архи аваад тэргээ хуваажин хууч хөрч байгаад шөнө дундын үед унтахаар хэвтэцгээтэл гэнэт эмэгтэй хүний айлгуутан хөхрөх чимээ тодоос тод сонсогджээ. Үүндээ зэрэгцээд нөгөөх хүүхний зураг ч тар нархийн унасан байна. Тэгтэл нэг найз нь өндийн босч ирсэн. Энэ чинь юу вэ? Юун хүмүүс гараад ирэв гэжээ. Төмөрбаатар ч өндийн харвал тэдний өмнө хүүхэн залуу хоёр гараад ирсэн зогсож байх нь тэр. Тэгснээ удалгүй учир зүггүй зодолдож эхэлсэн байна. Тэднийг харсаар байтал нөгөө залуу бүсгүйг орилуулан чарлуулан балбаж балбаж толгоогоор нь хэд хэд хана мөргүүлээд алга болчихж. Тэгтэл удсангүй шалны завсраас бүдэг цагаан утаас унаглан өрөөний буланд очиж тунраад нөгөөх хүүхэн болчихсон байна. Тэр гурвын айх гайхан зэрэгцэн арай л гарч гүйлгүй байсаар өглөө болгоод гарчээ. Төмөрбаатар өдөр дундын хэрд гэртээ ирээд орох гэснээ болиод орцныхоо өмнө сандал дээрх санаа алдан сууж байтал. Нэгэн настай авгай ирж хажууд нь сууснаа. "Чи энэ хоёр давхрын хаалганд орсон уу?" гэж асуужээ. Тэр дуугүй толгой дохивол нөгөө авгай ийш тийш харснаа. "Чамд тэгээд янз бүрийн юм үзэгдэж мэдэгдэхгүй байна уу?" гэж шивнэн асуусан байна. Түүнийг ямар нэгэн хэлэх гээд байгааг мэдсэн Төмөрбаатар үзсэн гарснаа хагас ухас яривал авгай. "Тэгнэ тэр. Энэ байранд орсон айлууд уддаггүй юм. Чамаас өмнө нэг залуу байж байгаад бараг солиороод гарсан зайлвал. Чиний байж байгаа байрны өмнөх эзэн нь эхнэрээ зодоод алчихсан юм. Тэрнээс хойш шилээ их эвгүй болчихсон бололтой юм билээ. Ихэд хямдхан зарсан даа хөөрхий. Авсан айл нь ч энд удаагүй. Одоо дандаа хөлслүүлж байгаа гэжээ. Үүнийг сонссон Төмөрбаатар ч тэр дороо байрны эзэн лүү утасдсан байна. Байрны эзэн залуу ирж түүнээс түлхүүр авахдаа "Чи яасан бэ? Толь энэ тэр тавьсан юм уу? Би чамд хэлдэг байж л дээ. Толь тавихаараа толинд нэг хүүхний дүрс үзэгдээд байдаг юм" гэж хэнэвчгүй хэлж. Төмөрбаатар нүүхдээ өнөөх зургаа урж хаячихаад явжээ. Яагаад ч юм бэ? Түүнд тэрхүү зургийн хүүхэн хий үзэгдэл болж харагдаад байгаа мэт санагдсан аж. Тэгтэл 2-7 хоногийн дараа нөгөөх байрны эзэн түүнтэй гудамжинд тааралдчихаад. "Чи тийм сайхан зургаа яагаад орхичоод явав вэ? Очиод аваарай" гэсэн байна. Түүний үгийг сонсоод ихэд гайхсан Төмөрбаатар тэр дор нь түүнийг даган нөгөөх байр руу нь очивол түүний урж тасаад хаясан хүүхний зураг зүв зүгээр өөдөөс нь дүрлэлширтэн байлаа. Өнөө цагт хүмүүс айлын байр хөлслөх, энэ тэндхийн байранд хямдхан хөлсөөр суух сонирхол ихтэй болсон. Гэтэл өмнө нь хэн хэрхэн яаж амьдарч байсан, юу болсон, юу болох нь тодорхойгүй айлын байрнуудад элдэв юм их шүглэсэн байдаг болохыг дээрх явдал харуулж байна.